Спорт сонирхч үзэгч та бүхэнд энэ өдрийн мэнд хүрэх нэмэлт цаг хөтөлбөрийн шинэ дугаар эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Монголын үндэсний бүхий холбоо мэдээллийч үндэснийх баяр наадам 5 дав чүүгийн 16-д үлдсэн бүхчүүдийн хоёроос нь допингийн төрлийн бодис илэрсэн тухай мэдээллийг танилцуулсан. Мэдээлэл их Монголоос байгуулагдсан 808 жилийн ард явсгалын 93 жилийн ойн үндэснийх баяр наадамд шүүгэрсэн бүхчүүдээс Монгол улсын дахин арга усх баярыг 5-ын даванд өвдөг шоруудсан Архангай аймгийн Харьяат шинээр улсын начин цолны болцол хангасан Адиот Мөнсийн гард Бат Эрдэнэр 5 давсан Говьалтай аймгийн Харьяат шинээр улсын начин цолны болцол хангасан Сумынчлуунараас допингийн төрлийн бодис илэрснийг Монголын үндэсний бүхий албаа үндэснийх баяр наадмын тухай хуулийн дагуу олон нийтэд танилцуулсан юм а. Олон анхаарлын төвд байгаа энэхүү үйл явдалтай холбоотойгоор нэмэлт цаг хөтөлбөр Монголын үндэсний бүхий холбооны тэргүүн нэмд орчтой ярилцах болон за ярилцлагынхаа өмнө та бүхэнд одоо багц мэдээллийг хүргэх гэж байгаа юм а. За тэгэхээр допинг гэж юу вэ? Энэ мэдээллийг та бүхэнд хүргэж ирлээ. Тэгэхээр допинг гэдэг нь дань хэлний одоо доп буюу нэгэн төрлийн согтууруулах ундааг нэрлдэг үгнээс гаралтай гэж үздэг юм байна. Энэхүү ундааг усан үзмнээс нэрж гаргадаг. За эртний зөүлэн овогийн дайчид тулааны өмнө хүч оруулах зорилгоор хэрэгэлдэг гэжээ. Энэ нэр томьёо нь уламжлагдсан явсаар 20-р зуунтаа залгаж хууль бус им спортод тамирчид хэрэглэхийг хориглог имийн бодисын нэр болсон юм байна. Эртний грекийн тамирчид хүч чадлаа сэргээх, эрчимжүүлэх, ядралтаа багасгахын тулд тусгай хоол хэрэглэх ёстой гэдгийг мэддэг гэжээ. За стрихинийн кафеин, кокаин болон спиртийг тэртээ 19-р зуунд дугуйчид, марафон бүгчид зэрэг холын зайны уралдааны тамирчид хэрэглэдэг байсан нь нотлогдсон байдаг. 1904 онд Сент Луисийн зуны олимпийн наадамд гэхэд марафоны гүгч Томас Хикс уралдааныхаа үеэр түүхийн өндөг архиууж, за стрихинийн химэх бодисыг тариусныхаа ачаар олимпийн арга болсон допингийн төрлийн бодис хэрэглэсэн анхны тохиолдлуудын нэг болж тэмдэглэгдсэн байдаг. За 1920 он гэхэд спортын уралдаан тэмцээнд имийн бодисын тусламжаар оролцох явдал баг хэвийн үзэгдэл болсон байдаг. 1928 онд олон улсын хөнгөн атлетикийн холбоо сэргээх буюу хүч оруулагч имийн бодис хэрэглэсэн тамирчин шийтгсэн анхны холбоо болон дэлхийн допингийн эсрэг түүхнээ бичигдсэн байдаг. За үүнээс хойш олон спортын олон улсын холбоод энэ жишгийн дагсан боловч тухайн үед тусгайсан шинжилгээ авдаггүй байсан учраас допинг толгойн өвчин болсон хэвээр байсан юм а. За 1930-аад оны үед гормоныг нийлэгжүүлэн зохиомлоор гарга авч хэрэглэж байсан бөгөөд 1950-аад оноос спорт дахь допинг хэрэглээ улам ихсэн юм байна. Харин 1960 оны Роми Олимпийн наадамд оролцсон Данийн дугуйчин Кнуд Эни Маркийн уралдааны замд ам эрсдсэн шалтгаан нь за амфетамин химэх бодис байсан тогтоогдсон гэдэг. Энэ үйл явдал олон улсын спорт холбоодыг тэмцээний үеэр допингийн шинжилгээ авдаг болох нэг ёсны шахалт болсон юм а. За гээд 1966 онд олон улсын дугуйн спортын холбоо, олон улсын хөлбөмбөгийн холбоо дэлхийн түүхэнд анхудаа өөрийн за дэлхийн арга шалгаруулах тэмцээнд альбиасаар допингийн шинжилгээг авч эхэлсэн байдаг. За харин 2 жилийн дараа буюу 1968 онд анхудаа допингийн шинжилгээ авсан. За эдгээр байгууллагууд альбиасаар шинжилгээ авч эхлэхээс өмнө допингоос шалтгаалan дахин нэг эмгэнэлт явдал тохиолдсон дэлхийд та Тур де Франс дугуйн уралдааны үеэр Том Симпсон химэх тамирчин хорвоог оргис явдлаас юм а. За энэ үйл явдал допингийн эсрэг үйл ажиллагааг цогцоор нь гүйцэтгэх үүрэг бүхий олон улсын бие даасан хараат бус байгууллага байгуулж үйл ажиллагааг нь стандартчлах шаардлагатай байгааг харуулж олон улсын олимпийн хороо 1999 оны 2-р сард спорт дахь допингийн эсрэг дэлхийн анх дахуур их хурлыг зарлан хуралдуулсан. За энэ хурлаас дэлхийн допингийн эсрэг агентлаг химэх байгууллага байгуулах шийдвэр гарснаар мөн оныхоо 11-р сарын 10-ны өдөр альбисаар байгуулагдж байжээ. Спорт дахь допингийн эсрэг тэмцэлд дэлхийн улс орнуудын засгийн газрууд онцгой анхаарал тавьсан. 2003 онд хэд Дани улсын Копенгаген хотноо хуралцсан дэлхийн улсуудын засгийн газрын төлөөлөгчдийн хурлаас спорт дахь допингийн эсрэг Копенгагены за тунхаглал батлагдсан бол нэгдсэн үндэсний байгууллагч энэ асуудал санаа тавьж ЮНЕСКО 2005 онд спорт дахь допингийн эсрэг конвенцийг батлсан байдаг юм а. Монгол улсын за олимпийн хорооны гишүүнийхээ 1999 оноос эхлэн допингийн эсрэг тэмцэлд нэгдэж үндэсний их баяр наадамд оролцсон бүхчүүдээс анхудаа допингийн шинжилгээ авчижээ. Анхудаа шинжилгээ авснаас хойш 2003 он хүртэл энэ жилиг Монголын үндэсний олимпийн хороо бийтан хариуцаж байсан бол баяр наадмын тухай хууль батлагдсанаар наадмын допингийн шинжилгээ авах үйл ажиллагаа хуулийн дагуу хийгдэх болсон юм байна. Тодорхойлбол 2003 оноос хойш жил бүрийн наадам шүгүүлсэн бүхчүүдээс допингийн шинжилгээ авах ажлыг баяр наадмыг зохион байгуулахороо допингийн
эсрэг Төв Монголын үндэсний бүхий холбоо хариуцсан ажиллаж бүхчүүдэд хариуцлага тооцох асуудлыгч хилцэн шийдвэрлэж иржээ. За, наривчлахан бол үндэсний баяр наадмын зохион байгуулах хороноос тухайн жилийн баяр наадмын бүх харваач моринд сэрэшин шинжилгээ хийх журмыг тогтоол гарган баталдаг. Үүндээ допингийн шинжилгээ хийх бэлтгэл сорьцаах ажлын хэсэг томилох. За, ямар хугацаанд хаан шинжилгээ авах, шинжилгээний хариуг хэн хариуцаж явуулах, хүлээж авах, хэрхэн зарлах гэд бүх явцыг тусгасан байдаг. Энэ журам ёсоор үндэсний баяр наадмын тухай хууль үндэсний бүхий барилдааны журмын дагуу энэ жилийн наадам шиг 16 бүхэс наадмын зохион байгуулахороо допингийн эсрэг төв холбоодох спорт холбоотын төлөөлөлс бүрдсэн ажлын хэсгийн допингийн шинжилгээ авсан. За, наадмаар авсан допингийн шинжилгээний дээжийг манаас бүгд найрамд Солонгос улсын шинжилх ухааны техникийн институтын допингийн хяналтын лабораторид шинжилүүлдэг өгөөд дээжийг нь 2 шилэн савлаж наадам дууснаас хойш 5 хоногт багтаан. За, эхлээд А сорцыг шинжилүүлдэг юм байна. Улмаар лабораториас ирсэн хариуг допингийн эсрэг төв хүлээж авснаас хойш ажлын 5 хоногт багтаан холбогдох спорт холбоонд нь шилжүүлж өгөн зам баяр наадмын зохион байгуулах хоронд танилцуулдаг юм байна. Улмаар за тухайн спортоор шинжилгээний дээжээс допингийн төрлийн бодис илэрсэн эсгийг бол одоо үзэж хараа. За, ажлын 10 хоногт багтаан тухайн допинг илэрсэн гэсэн тамирчинд бол танилцуулдаг. Ингээд тухайн тамирчин хариуг хүлэн зөвшөөрөөгүй тохиолдолд Б сорцыг өөрсдийн хүсэлт өөрсдийнх нь зардлаа буюу 300 Америк долларыг дахин шинжилүүлэх журам байдаг юм байна. Ингээд бүгчөө дахин шинжилгээ хийлгэх за хүсэлтэд хариу хүлээж авснаас хойш 14 хоногт багтаан допингийн эсрэг төв бичгээр гарах ёстой. Допингийн эсрэг төв нь итгэмжлэгдсэн лабораториас ирсэн Б сорцын шинжилгээний хариу ирснээс хойш ажлын 5 хоногт багтаан сэргээш хэрэглэсэн эсэх тухай дүгнэлт гаргаж үүнийгээ зохион байгуулах хороо холбогдох спорт хороонд хөрвүүлдэг юм байна. Дээр хоёр байгууллагын дүгнэлтийг хүлээж авснаас хойш 14 хоногийн хугацаанд хэвлэл мэдээллийн хэрэгслээр зарлаагүй болвол допингийн эсрэг төв хэвлэл мэдээлэлд мэдээлэл өгч болно. За, энэ нөхцөл наадамд шүүгэрсэн бүхчүүдэд шинжилгээ авах за түүнийг олон нийтэд мэдээлэх бүхчүүдийн нэрсийг зарлах явц өрнөдөг юм байна. Үзэгч та бүхэнд за допингийн асуудлаар хамгийн багц мэдээллийг хүргэлээ. За, яг энэ асуудлаар бид бас утга утгагүй зочныг урьж ярилцах болон хэсэг оронгараа яриад болцъя. Нэмэлт цагийн сонгогч бод баярлалаа. Хөтөлбөр үргэлжилж очиурсан байгаа. За, манай зочин болвол Монголын үндэсний бүхий холбооны тэргүүн нэмдэрч байгаа. Бид баярлалаа хүлээвч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Өрөө мэнд хүргэе. Тэгээд ямар ч тас үндэсний баяр наадмар шүүсэн бүхчүүдээс авсан одоо допингийн шинжилгээний үр дүнг танилцуулаа. Үүнтэй холбоотойгоор бас бүхчүүд болоо допингийг тойрсон одоо олон сэдв олон хүмүүсийн дунд одоо яригдж байна л да. Тэгээд хамгийн ихэнд асуух зүйл юу вэ гэх юм бол энэ допингийн шинжилгээг ни үр дүнг арай л удаж танилцуулаа гэдэг дээр хүмүүсийнхээ одоо байр сууриа илэрхийлсэн байна л да. Хүлээлтэн 3 сарын дараа үр дүнг танилцууллаа. За, энэ цаанаас одоо ер нь бол одоо ноотой өөрөглөх юм бол хоёроор тогтохгүй бүхчүүд бол допинг хэрэглэсэн байхыг үгүйсэхгүй үүнийг нь бас Монголын үндэсний бүхий холбоо нүүн дарагдуулсан байна гэсэн одоо ийм хардлагууд яваад байна л да. Та энэ дээр ямар тайлбар өгөх вэ? За, ер нь допинг бол хийгдээд Монгол хөт хэрэгдээд 15 жил болж байна, 13 жил. Тэгэхээр энэ хооронд бол хууль зүйд бол сайн одоо цаорхойг хийж чадаагүй тохиолдлууд ихний үед байсан шүү дээ. 12 3 жилийн дараа бол одоо юу тогтчиход байна гэхээр допингийн шинжилгээ хин авахгүй. Энэ судал тавтад. Допингийн шинжилгээ бол допингийн эсрэг үндэсний төвийн болоод одоо бие тамирын диспансерийн инженерийн бүрэлдэхүүнтэй тусгай комисс авна. За, тэр комисс допингийн шинжилгээг авчхад Солонгос шинжилүүлнэ. За, шинжилүүлээд хариу өрнө. Үс хариуг одоо олимпиадаа хөтлөн бол одоо допинг эсрэг төв аваад манайд бичиг өгнө. Тэр шинжилгээ яаж авсан? Тэр энэ төр бол бид нар тогт мэдэхгүй шүү дээ. Бичгэн дээр бол одоо 16 хүний шинжилгээ явуулснаас одоо ийм 2 хүний юм уу 3 хүний одоо шинжилгээнд допингийн төрлийн бодис илэрлээ. Тэгэхээр энэ тамирчинтайгаа уулзах тодорхой хугацаанд дээр манайд хариу өрүүлээ. Тэгэхээр бид нар тамирчинтайгаа уулзсан, бүгдээ уулзсан. За, ийм зүйл илэрсэн байна. Одоо чи 30 хоногийн дотор гэсэн журамтай төсөл үед 14 гэдэг. 30 хоногийн дотор над хариу өгнө гэсэн тамирчинтай хэлсэн шүү. Хариу өгнө. Тэр нь ямар утгатай хариу өгөхөөр одоо Б сорцондоо шинжилгээ хийх бол өгнө. Тэг хийлгэнгүүл бичгээр аваад дахиад олимпийн хороодоо бисэрэг төвдөгнө. А, тэр төв бол дахиад лабораторитой харьцан дахиад хариу өрнө. Тэрийг бол манайх аваад тамирчинтай дахиад хэлнэ. Тэрнээс хойш бол 14 хоногийн дотор бол баяр наадмын зохион байгуулах хороо одоо мэдээлэл хэрэглэх ёстой тамирчин. За, энэ жил бол за тэгэд энэ хугацаа бол яг баригддаг шүү дээ. Яг л явж байгаа тэр хугацаагаар. За, энэ жил тохиолдсон нэг
зүйл бол энэ Азийн тоглолттой холбогдоод Олимпийн хорооны удирдлага допингийн эсрэгтэй допингийн эмчнэр бүгдээрээ 10 сарын 5 гүртэл одоо солонгох хэст байлаа. За тэрний дараа ирээд үндсэндээ бол 12 гэдэг 7 хоногийн дараа зарлагдчих. Допинг эсрэгтэй зарлаагүй, олимпиадад зарлаагүй, тэгээ хугацаа өнгөрсөн учраас Монголын үндэсний холбоо зарлаа. Одоогор бидний мэдж байгаа ч бидний миний сургуульчлагчсанд хариулсан зүйл бол олон хүнээс допинг гарахад хоёрын зарлаад бусдын зарлчихыг гэж бодоход ямар ч аргагүй юм байна л гэж ойлгож байгаа. Ягаад гэвэл допингийн шинжилгээ гэдэг лаборатори нь бол олон улсын олимпийн хорооны баталгаажсан лаборатори. А тиймд гарч байгаа шинжилгээг бол олон улсын олимпийн хорооны допингийн эсрэг төвд бүрдүүлдэг. Тиймд гараад шинжилгээнд дүнбэл бүрдүүлдэг шүү дээ. За манайхны ойлгохгүй байгаа нэг зүйл бол яг одоо юм бэ? Жишээлбэл сая Азийн наадам ба манай насан бор маач нөхөний нэмтэй шинжилгээ аваад 30 минутын дараа хариуг өгөөд цагийн дараа дахин бэ шинжилгээний хариуг өгөөд ингэж явахад яагаад Монголд 3 сар болт юм гэдэг. Монголд лаборатори байхгүй. Монголд лаборатори байхгүй учраас гадаад энэ лабораторид гэрээ хийдэг. Тэр гэрээний хандаг уу тодорхой хугацаатай тэрээр л барьж байгаа. За биднэрт бол монголчууд нэг сайхан бас нэг сайхан байгаа. Монгол бүхий асуудлыг Монголын үндэсний хөл бүгдийн мэднэ гэдэг утгаар бүхий холбоог хардах, бүхий холбоо шаардлага тавьж байгаа. Тэгэхээр биднээс амархгүй энэ допинг бол маш олон шаттай ийм зүйл шүү дээ. Эхлээд одоо яг авч байгаа шатндаар ямар зүйл болж байгаа гэдгийг бид огт мэдэхгүй. Ямар ч бас бидний мэддэг зүйл юу гэхэд допингийн эсрэг төвөөс ирж байгаа лацдсан тэр шил бол замдаа хагардгуу юм уу? Хагардгуул бол тэр номертэй шилэндээ тамирчи өөрөө номертой гарын үсгийн зурд баталгаажуулаад тэр номер өөрөө буцаад ирж байгаа учраас очоо шинжилгээ хийх тэр шинжилгээг солих арга байхгүй. Яг л тагийн өөр онгойлоход эвдэрдэг тийм технологи юм байлээ л. Ийм л зүйл байгаа юм да. Энэ талаар яг ойлголт авах хөгөхөд бол тийм л одоо асуудал байна да. Яг хүмүүс хардчлаа юм л да. Энэ хоёр бүхий зөвлөлт гаргачлаа ч гэдэм үү цаана олон бүхчүүдийг дарчлаа гэд. Ер нь шинжилгээний үр дүн олон нийтэд яг шударгаар зарлж байгаа гэдэгт одоо яаж итэх үү гэдэг дээр та нэг тодорхой тайлбар өгөөч. Одоо чихэлэн бол тэр цаанаас ирж байгаа ийм бүхчүүдээс допинг илэрлээ гэсэн тэр цаасыг нь олон нийтэд илэр үзүүлэх боломжтой. Өчигдөр бүгдийн зургийг авахгүйсэн шүү дээ. Одоо юуны допингийн эсрэг төвөөс 9-9-ний өдөр өгсөн нэг юм биш. Тэр чинь бол анх ирж байгаа үед яг цаад лабораториас ирж байгаа гэж байна. Цаасаас ирж байгаа. Тий одоо ингээд бичигдсэн 16 нэрээр бичигдсэн ардам хасах нэмэг гэсэн зэрэг тавигдсан. Нэмэг тэмдэг нь бол юм илэрлээ гэсэн үг. Тэгээд нөгөөх нь залгаж аваад энэ хүнээс ийм төрлийн бодис илэрлээгээд ногоонор тэмдэглэсэн гэдэг өчигдрийн сурвалжлагч нар төрний зургийг бүгд нь авахгүйсэн та гурван бичгийг ингээд өгөөд тэр бол одоо очиад үзэхэд юм уу одоо энэ миний нэвтрүүлгийн дараа бос телевизэд юм уу сонингууд ягаад үзэхэд ямар ч нууц зүйл байхгүй гэдэг юм бол. Ер нь допинг хэрглэж байгаа бүхчүүдийн та оширч ингээд бүх сорхогчд л ярьж байл та зөв юм бат та мэдээл биш. Та зүгээр Монголын үндэсний бүхий холбооны тэргүүний хувьд ер нь яг энэ альбисаар допинг илэрсэн бүхчүүдийн тоо сүүлийн одоо 5 жилийн хугацаанд ч үед юм уу ямар ийм тооцоол гарч ирж байна. Сүүлийн 5 жилийн хугацаанд бол одоо энэ жилийнхтэй нийлээд 6 бөхөс гарч ийн. Жишээлбэл нэг наадамд 2 бөхөс гарсан, дараагийн нэг наадамд 2 бөхөс гарсан. Тэрний дараа нодны бол допинг гараагүй шүү дээ. Энэ жил 2 бөхөс гарч ийн. Одоо бол яг манай бөхчүүдийн тохиолд бол допинг гэж юу вэ гэдгийг ойлгоцсон. Допинг бас одоо хөндөй байх ёстой гэдгийг ойлгосон. Ойлгоогүй гэхэл ямар ч үндэс байхгүй. Ягаад гэвэл допинг чинь бол одоо бөх сонингоор байнга зарлж байгаа. Одоо ийм бодис хэрэгжилж болохгүй шүү гэж гадаад нэртэй манай бүхэлсэл үлээ гадаад нэртээс ойлгохгүй. Хоёрдугаард нь бол наадмын өмнө яваа допинг эсрэгдэв одоо таниулж байгаа. За ийм байдлаар бол одоо гинтэл бүртэлт бол ингэж хэрэглэв. Гэт ингэж байгаа юм л да. Тэгэхээр бол одоо мэдлэггүйгээс бол допинг хэрэглэж байгаа гэж байхгүй. Санаатай хэрэглэж байгаа гэж бас хэлэхэд хэцүү. Ер нь бол бүртэл гинтэлтэй холбоотой илэрц байддаг байж болцгойс гэж би бодож байна. Сая хоёр бүх бол бэртэл бэрцэн үндэ зориулж хэрэгэлсэн юм л одоо допингийн үүтэй байлаа. Тэгээ ер нь бол бэрцэн гэдэг нь бол тогтоогдсон шүү дээ. Нэг нь бол одоо өвдгөн дээр найтаг гаргаад апперас хийлгсэн тэр эмчнэр нь байна. Нэг нь бол булчин задарсан, оюулсан эмчилгээ хийлгсэн нь бол эмнэлгийн стандартаар батлагдана л да. Тэгвэл гинтсний улмаас одоо хэрэгэлсэн бодсон допингийн шинжтэй байхад бол энэ хүн допинг хэрэглээгүй гэж үзэхгүй юм байна л. Хэрэг тэнд тодорхой хэмжээний бодис залшгүй юм тариа хэрэглэхээр бол тэрийг допинг эсрэг төвд ямар дозоор хэрэглэхээ бол бүртгүүлээд тэгээд допинг эсрэг төвөөс тэрийг хяналттайгаар хэрэглүүлээд
тэр тодорхой хэмжээнд байх тийм бас зөвшөөрөл байна. Гэхдээ гарч байгаа зүйл бол тэр хэмжээс илүү байгаа л гэсэн үг байна. Монголын үндэсний бүхий холбоо энэ яг энэ допингийн чиглэлээр бүхчүүдэд хийсэн ажлуудыг яг шатаараалтай ч юм уу юм төлөвлөлтөд хийдэг үү? Ямар ажлууд хийдэг? Сувталч нэг гэж байна шүү дээ. Соён гэгэрүүлэх ажил одоо нэг авилахтай тэмцэн гэдэг шиг соён гэгэрүүлэх ажил гэх юм. Тэр нь бол ном бичиг. Жишээлбэл бид нар бол бүхчүүдэд түгээмэл боловсрол гэдэг дөрвөн ийм жижиг тохимол гаргаж өгсөн. Тэнд бол ухаандаа бүхгүн одоо зүгэл физикийн нарийн хуулийн тухай шүүхгүй. Ерөөс өнөөдрийн нийгэмд амьдарч байгаа залуухан мэдэж явах жишээлбэл энэ одоо сошиал орчны сайт мэд гэдэг чи юу гэдэг вэ? Компьютер ямар төвшөнд явж байгаа? За допинг гэдэг чи юу гэлээд вэ? Энийг хэрэглэхгүй байх. Одоо ямар учиртай юм хэрэглүүл яагаад болохгүй юм гэх мэт ийм зүйлийн бол соён гэгэрүүлэх ажил явуулж байна. За хоёрдугаарт нь бол допингийг хэрэглэхгүй байх нь бүхэд бол бүр их ачаал бүтэлттэй гэдэг ойлголж байна. Жишээлбэл Монголын одоо эрчүүд маш том сайн ген шүү дээ. Сайн Монгол хүний бол одоо шилдэг ген агуулж байгаа юм бол суудалт. Тэгэхээр тэр генийг бол гинтэйч болохгүй. Тэр генийг бол хайрлана. Тэр ген хойшоо үргэлжлэх ёстой гэдэг ийм байр суурийг бол бүхчүүдэд их ойлгуулна. А ер нь бол хүмүүсийн дунд бол тэр энэ допинг гэж байгаа гэж яри их байна л да. Тэгэхээр одоо сүүлийн үед яригдж байгаа нэг зүйл бол ганц наадмаар авч байгаа сонголтгүй байна гэж. Оройхол бол допингийг тодорхой хугацаанд хэрэгжүүлж чад. Тэгээд тэрний дараа бол одоо арилгадаг тийм тодорхой хугацаа шат байна. Тэр хооронд нь бол одоо хэрэгжсэн бүхэд бол уучин авсан зүйл нь бол өөр юм хаал болчих шиг томруулсан ч юм уу юм байна. Энийг одоо жилд нэгээс хоёр хийдэг болоо гэж байна. Ирэх жилээс бол өвөл цагаан сарын өмнө хийдэг бол. Ирэх жилээс. Одоо ирэх жил гэдэг нь одоо 10 он байна шүү дээ. Ер нь допингийн шинжилгээг бүхчүүдэд 1999 оноос эхэлж хийсэн гэсэн юм мэдээлсэн. Тийм тийм байх. Хамгийн одоо анхны тохиолдол нь ямар байсан бол сүүлийн энэ хоёр тохиолдол дээр одоо авах хариуцлага юу байх вэ? Хариуцлагыг бол бас тэр допинг эсрэг допингтэй тэмцэх журманд бичсэн байгаа л да. Хоёр жил хүртэл одоо барилдуулах гэх хин асах цол чимгийн хураах гэж. Тэгэхээр одоо допинг бол шийтгэлийн хувьд бол хангалттай юм шиг байна. Тэр авчаад бол. Тэгэхдээ допингийн одоо энэ шийтгэлд бол ямар нэгэн хэмжээгээр албан тушаалтны нөлөө орж байгаа. Албан тушаалтны нөлөө орж байгаа. Тэрийг бид нар мэдчихэв. Тэр ямыг зөвчлийг бол одоо тэр улс төр гэж ярьд юм шиг лээ. Тэр улс төрөөс нэг ялангуяа Монгол бүх үндэсний ямыг бол энэ улс төрөөс ангид ойлгохгүй бол тэр ороод ирэхээрээ бол одоо улс орн яаж доошлж мутж байгаа нь бол дэлхийд их харагдчих шиг. Тэр намжрах үзлээс бол. Тэр Монгол өхд бол энэ намжрах үзэл улс төр гэдэг юм огт оруулж болохгүй. Өөрөөр хэлбэл аль нэг нам хүчнийг бараацсан тийм үзэл бодолтой хүн бүхий албаг толгойж болохгүй тухай. А ямар нэгэн шинжилгээн дээр бол нэг албан тушаал очиж сайд бол нөлөөлж болохгүй. Тэгэхээр л ажил завгддаг нь тодорхой шүү дээ. Тэгэхээр одоо энэ шийдэл дээр бол улс төрийн албан тушаалтнуудын нөлөө орж байгаа нь бол мэдрэгдэж эхэлсэн. Тэгэхээр энийг дасан зогсооно. А тэгээд ирэхийн үед бол допинг бол үнэхээр шийдэлэн жигд тийм ээ алагчлах адууны одоо ардын гүгтээ алагчлах гэж байхгүй адууны алаг байгаад сайхан нэг бүх надтай ярьж инлээ л тэр шиг шийтгэлээ бол өгөөд энэ үнэхээр болохгүй зүйл байна гэдгийг мэдрүүлэх төвшөнд тэр одоо шийтгэл болоод санамжийг өгөх юм бол допинг бол цогсно. Алагчлалгүй хариуцлага тоосах гэдэг дээр тодтоод ярихад ер нь яг өнөөдөр хүртэл нөгөө допинг илэрсэн бүхчүүдэд хариуцлага тооцсон байдал нь яг л алагчилсан байдалтай тооцож ирсэн байгаа шүү дээ. Энэ тэгээд ер нь яг ямар цогцол таны саяны хэлсэн нөгөө бусдын нөлөөнөөс болоод юм. Албан тушаалтны нөлөө баг. Энэ нь бол зурагтаар жагнах ил тод ярмаар байгаа шүү дээ. Одоо тэгээд би энэ хараа ярьж чадахгүй албан тушаалтны нөлөө байгаа гэдгийг би тэлэн албан тушаалтны нөлөөг тэр хүмүүс тогсоох хэрэгтэй. Тэд нар бол өндөр албан тушаалтаар зэрэг бол оролцож чинь тэрийг ерөөсөө л өөрийнхөө ухамсараар одоо хайрлахгүй юмыг хайрлахгүй болчих юм байла шүү дээ. Бас их албан тушаалт шунах, эрх мэдэл шунахаар хайрлах юмгүй болж л дээ. Гэтэ энэ үндэсний спорт 93 наадам энэ Монголыг монголоор навч үлдэх юмыг л хайрлаасаа гэж их бодож байгаа энэ талар бол өдөө хүртэл одоо хөрөнгөлүүлсэн дуршлаг өдөө хүртэл одоо энэ үндэсний спортод явсан алд явсан тэр одоо потенциал одоо нэр хүнд юу байна тэрийг бид нар одоо ашиглаж энэ дөрвөн спортын тодорхой лидер гэж байгаа хүмүүс ажиллая гэдэг тохирч байгаа. Ер нь тэгээд энийг зөв галтралтанд оруулахын тулд Монголын үндэсний бүхий холбоо одоо юу хийх гэж байна? Эхний алхам юу вэ?
Эхний алхам бол энэ 15 оны наадмын өмнө бол допингийн одоо шинжилгээ авдаг журам. Допингийн шинжилгээг одоо таны хэлээд байгаа шиг хугацааны асуудал хин юу хариуцах юм бэ гэдэг маш тодорхой болгож журмаа шинжлэх хэрэгтэй. Энэ асуудлаар бол би сая одоо гол имж болох Насанбатын Олимпийн ороны дарга бусад олддог хүмүүстэй ярьсан. Энэ бас засаг одоо баталдаг л да. Засгийн газрын одоо тогтоолоор баталдаг имж урам баг. Тэгэхээр энэ журмыг бол шинжлэх хэрэгтэй. Энэ журмыг шинжилээд одоо ингээд нэг зүйлээ дасал зогсоогод 14 оноор дасал зогсоогод 15 оноор оноос эхлээд шинэ журмаар шин сэтгэлгээг одоо ингээд хандвал хандах ёстой угаас. Тэгэх юм бол допинг чинь тийм одоо галзуурцсан юм шиг байдаг гэж биш шүү дээ. Энэ бол энэ нэгэнд гарч байгаа зүйл бол зарим нэг хүний биед байдаг зүйл л дооз нэгтэж гараад байгаа байхгүй. Тэр энэ үед ингээд хангалттай дасан зогсох боломж байгаа. Тэгэхээр нэгдүгт бол журмаа шинжилсэн, хоёрдугт хэн юу хариуцах юм бэ? Нэг зүйлийг хоёр хүн хариуцлагаар ажил явуулдаг байхгүй. Жишээлбэл допинг гэсэн тухай зарлахыг бүхий холбоо зохион байгуулах хороо хоёр хариуцна гэж хаар бивийн хараал суусар бол хугацааг өнгөрөөж ш. Тэр тэгэхгүй тэрийг бүхий холбоо зарлах юм бол бүхий холбоо тэр зохион байгуулах хороо зарлах юм бол зохион байгуулах хороо зарладаг юм уу? Жишээг ийм одоо өөргүүд нь маш тодорхой болгосон журам нэгдүгт хэрэгтэй. Тэрний дараа допингийн шинжилгээг жилд 2-3 авдаг болох хэрэгтэй. Тэгэж болвол одоо Монгол гэн бондыг хамгаална гэж бид нар боловсруулсан санал байна. Тэгэхээр Монголын эрх хэшгийн төлөө болохоор бүтэх байхаа гэж бодчих. Бүгчлээс допинг илэрсэнтэй холбоотойгоор энэ сэдвэр нэлээд өргөн хүрээнд яригдчихлээ л да. Тэгэхээр нөгөө эргэлэгчийн зарлигаар цол олгочдөг. Гэтэл нөгөө цол олгосон бүгчүүд нь допинг илэрчдэг. Тэгэд ер нь энэ бас цол олох дүрм журмыг өөрчлөх ёстой юм болов уу гэсэн чинь нэг хэсэг байна. Ер нь энэ тал дээр та бас ямар бодолтой байна? Одоо ерөнхийлэгчийн зарлигаар гавья жүжигчин болно тийм ээ. Ерөнхийлэгчийн зарлигаар хөдөлмөрийн баатар болно, ерөнхийлэгчийн зарлигаар авраг болно гэдэг юмыг ижил утгатай ойлгоод байна. Энэ бол ялгаатай л дээ. Хонда нэг кимжигтгэнгүй зүйлийг чинь бол гавьяат болоход чинь хүн чад ингэж ажилласан юм байна гэд. Нэг хүн гавьяат бол тийм үү? Өөр нэг хүн чинь 40 мэтрүүлэх гэсэн юм. Та ярих хоорондын жишгийн аргагүй юм кимжигтгэнгүй шалгууртай ийм одоо зүйлийг бол ерөнхийлэгч зарлигаар олгох юм билээ л дээ. Бүхд цолыг бол бүх ерөнхийлэгч зарлаг гаргаж цолыг баталгааж болж байгаа. Тэрнээс бол ерөнхийлэгч тааллаараа за одоо нөхөр энэ одоо нөхөр батцуур сайхан барилдаж байна. Энэнд бол одоо төрүүллээ би аврах цол болгоно гэж гэх үндэс байхгүй шүү дээ. Ерөнхийлөгч бол тэр хүн тань хөдөлмөрийн баатар өгч байна. Тэгэхээр цол гэдэг чинь бол хуулинд биш. Цол гэдэг чинь ард түмэнд хэдэн зуун мянган жилээр өвлөгдөд ирсэн шинжтгэн байхгүй. Үнэлгээ байхгүй. Жишээл дав давсан хүнд л нацин цол өгнө шүү дээ. Тэрнээс дөрөв давсан сайн барилддаг хүнд ерөнхийлөгч нацин цол өгөхгүй шүү дээ. Тэгэхээр ерөнхийлөгчийн зорилгыг юу гэж ойлгох хэрэгтэй вэ гэхээр тэр олон жил олонлогдод дэрсэн зүйлийг өнөөдөр зөвхөн хууль болгочихжээ л дээ. Хуулийн зүйл анги болгоцсон байна. Тэр зүйлийг бол баталгааж болж байна. Жишээл энэ хүн дав давдсан байна. Тийм учраас энэ хүн бол начны болцол хангалаа. Тийм учраас ерөнхийлөгч зорилгаараа начин гэдэг нь баталгааж болж байгаа байхгүй. Тэрнээс гавьяа цол өгдөг шиг мөхч юм биш. Яг нэг асуудал нь ерөнхийлөгчийн зорилгаар ологт одоо нөгөө цол нь олгодог учраас допинг хэрэглэсэн гэж цолыг буцааж авах боломжгүй байдаггүй гэдэг юм тайлбар өгдөгөө гэсэн зүйл байгаад байгаа юм л да. Зүгээр дээр допинг хэрвээ өнөхөр хэрэглэсэн тодорхой болоод одоо чийдэх батлагдчих юм бол тэр хүний цолыг буцааж авах гэдэг юм уу ийм хариуцлага байж болдоггүй юм бол гэсэн. Болно шүү дээ. Тэр буцаа цолыг хураана гэж байгаа шүү дээ. Тэгвэл одоо нэг зарилгаан ерөнхийлөгч хүчин болох допинг хэрэглэсэн хүчүүдээс цол юм олон шаттай энэ шалан дарах юм хэдий ч өндөрт байгааг бодсон шалнаас холдохоор тэр жоохон хүрхэд хэцүү байхгүй жоохон хөөгдөл 1.80 см үсрээд явлаг авч чадахгүй шүү. Тэгэхээр дээр байгаа Монгол улсын нэгдүгээр хүн дээр аваачаад тэр шийтгэлийг анаад юм хэрчээр тэр шалан дарах байгаа хүн дээр хүрхэд хэцүү шүү. Тэгэхээр угаасан дээр зогоон байгуулалтын яг өөрчлөлт өгөх байхгүй. Түүнээс бол цол хураах залт байгаа шүү. Цол чимгийн хураах залт байгаа. Дэндүү өндөр дээрээс бол тэр хэрэг гэж очоос бол хэрэгч гэдэг хэцүү. Ер нь одоо асуудал мэрэгжлийнхэн байгууллагад ойрхон байж ижил үнэтэй байна. Телевизийн асуудлыг одоо телевизийн нэвтрүүлгийн асуудлыг ерөнхий сайд мэддэг бол хэцүү юм даа надад ажиллах. Тиймэрхүү юм байлаа те. За баярлалаа гэхээр нэмэлт цагийн энэ удаагийн дугаарт Монголын үндэсний бүхий албаны тэргүүн нэмэлт орж оролцлоо. Тэгээд ярилцах тас асуух асуултаа зөндөө үлдлээ. Цаг бага байлаа. Тэгээд ямар ч очоос допингтэй холбоотой бүхчүүдээс допинг илэрсэн энэ талаар одоо бас тодорхой хэмжээнд мэдээллүүдийг үзэгчдэд хүргэсэн болов уу гэж найдаж байна. Тэгээд төрөлцөөсөн цаг байлаа. Таны цааш та ажиллах. Тэгээд манайх энэ ойлголт зүг бол ойлголт бол
хөтөлбөр өгдөг сэдвэр Монгол өх иргэн тойронд дараах судлуудаас ойлголт өгөх хүсье гэдэг нэг асуулт гаргацгаа. Танах түрүү цагтай л манай энэ асуултаар тодорхойлбол бид нар бэлэн байгаа. Наадчин сонирхолтой асуудлууд байгаа. Жишээлбэл бактери ялсан Монгол өх иргэн тойронд асуудлын нэг нь допингийн тухай л гэж юм л да. Тэгээ найрааны тухай гэх мэт тэр доор босоод онцлох асуудлууд байгаа. Дахин ярилцахад бид нар бэлэн байна. За баярлалаа. Тэгэхээр нэмэлт цаг хөтөлбөрийн өдөр өндөрлөж байна. Хамтаа сонгоулсан та бүхэнд баярлалаа.